За энд үргэлжлэн ирсэн эрхэм хүндээ та бүгдэд энэ өдрийн том юмлан айлтгая. За мөн одоо өнөөдөр Монгол Улсын нийслэл Улаанбаатар хотоос яхан зайлуулт энэ Чингис хүрээ гэдэг бас их Монголын алдартай энэ газар ийм сайхан хурлыг зохион байгуулж байгаа, зохион байгуулагч нартай, хурлын дарга нартай мөнд оролцож байгаа та бүгдэд дамжилт хүсье. Энэ бол одоо Монголын том соёл, монголчуудын өвдөцсөн бүтээн бий болгосон эдийн болон оюуны том соёл дотор энэ улам шинхэ хаан чухал байр суурийг эзэлдэг. Тэгээ бид бол яг юу гэж ойлгож байгаа гэхээр монголчуудын өвдөцсөн бүтээсэн Монголын уламж санаахан буюу Монгол анагаахан бол дэлхийд давтагдшгүй. Энэ нүүдэлчдийн өөрийнх нь амьдралын хэв маяг, ахуй, сэтгэлгээ бүх юм одоо энэ анагаахан шингэс. Тэм учраас давтагдахгүй учраас бид энэ анагаахаанаараа л дэлхийд гайхуулах боломжтой. Жишээлбэл Америк ч юм уу Японы тэр өндөр хөгжилтэй орнуудын анагаахааныг Монгол голбор нэгдэг бол өөрөө хэцүү. Гэхдээ тэр Америк, тэр Австрал, тэр Японд Монголын уламжлалт анагаахаа гэдэг ойлголт байхгүй. Тэгэхээр хүнд байхгүй юмараа л бид гайхуулна. Гэхдээ бид энийг сайн судлах хэрэгтэй. Түүхийн зөв гарах хэрэгтэй. Шинэ тухайн үндсийг гарах хэрэгтэй. Тэгээд дээрэс нь одоо энийг 21-р зуунд хөл нийлүүлж цааш нь бас дэвшүүлж хөгжүүлэх хэрэгтэй. Зүгээр энгээрээ бас байл болохгүй. Сая одоо тавьсан ихтгэл надад маш их сайхан сэтгэл төрүүлж байна. Уламжлалт анагаахааны үндсэн гол ондын ойлголт өвчин хөрөх ясыг орчин цагийн анагаахантай их уялдуулж ярьж байна л да. Тэр нь одоо надад их таалагдж байна. Гэхдээ одоо хуучин судар ном сурж өчгөөд уншиж чахад нэг л ойлголт байдаг. Уламжлалт анагаахааны агуулга гүн ухаанаар нэхлээд бид юмаасаа ойлгох хэрэгтэй юм шиг надад санагдаад байна. Тэгэд сайн ойлгосны дараагаар орчин цагийн анагаахантай энэ яаж дүүцүүлж уялдуулж зөв оноож ойлгож болох вэ гэдэг гаргаж ирч чадах юм бол энэ анагаахан бас цаашаа явна. Ингээд бол эхлээд бид түүхэл үзэх хэрэгтэй. Түүх бол их адрамата боловч их зүг гаргаж ирэхгүй бол түүх өөрөө бас эргээд одоо хүний өөрийн санаагаар буруу бичигдэх явдал бас өнгөрсөн түүхүүдэд бас байсан байна. Тэгэхээр энэ алдааг одоо бид задруулах ёстой гэж ойлгож байна. Тэгээ өнөөдөр яг би та нөхдөдөд энэ Монголын уламжлалт анагаахааны их сурвалж судлал гэж их чухал байна. Өнөөдөр одоо дэлхийд дахинд бол сурвалж судлалын судлал бол маш их өндөр өгцсөн. Сурвалж судлалын судлагдаг аргууд нь өөрөө тодорхой болсон. Системийн хандлагатай бүр. Системийн аргаар судлагдаг гэдэг ингээд бүр гаргацсан. Манай шиг сурвалж сайтай орно. Монгол үндэстэн шиг сурвалж сайтай орно бол үнэхээр одоо энийгээ дэлхийд гаргахад энэ сурвалжийн судлалын аргуудыг ашиглаж уламжлалт анагаахааны үндсэн тэр гол одоо яг чи хүмүүс чанар нь юу вэ гэдгийг гарах нь их чухал байна. За дараагийнх нь явуулж. Энэ дээр сонцох тийм. За яг уу ер нь доо Монгол улсад бол анагаахын төвх судлал бол их хожуу хэлсэн дээ. 1990 оноос л хэлсэн. 90 оноос өмнө бол Монгол улсад уламжлалт анагаахааны ерөнхийдөө хуучин цагийн ойлголтоор бол ардын эмнэлгийн за бүр одоо 100 жилийн өмнө бол ерөнхийдөө манай одоо өнөөдрийн Монгол эмнэлэг уламжлалт анагаахыг бол ламын эмнэлэг төвд ясны эмнэлэг гэдэг нэртэй байсан байна. Ламын эмнэлэг гэж хэлдэг байсан. Тэгээ энэ маань одоо явсаар байгаа өнөөдөр энэ уламжлалт анагаахаа Монгол эмнэлэг гэсэн өөр юм гэсэн бид таасан нэртэй болсон. Тэгээ бид яг 1990 оноос хойш төвх судлалын чиглэлээр бас тодорхой судалгааны ажлуудыг хийгээд Монголын анагаахын төвх одоо дөрвөн бүтээр бичигдсэн. Өнгөрсөн жилийн хурд болсон усуд бас мэдж байгаа. А энэ жил одоо 5 дахь хот нь бичигдэж байгаа. 5 дахь хот нь бол орчин цагийн Монголын уламжлалт анагаахан гэсэн юм. Одоо бүтээл бичигдэж байна. За энэ бүтээлүүд маань History of Development of Traditional Mongolian Medicine гэж энэ дөрвөн бүт номоо нэгтгэхэд одоо англиар бас гаргасан. За энэ бол бас их чухал байна. Одоо сүүлийн үед бол дэлхийд дахин одоо их сонирхож эхэлж байна. Америк нэгдсэн улсын Конгрессийн номын санд бүртгэлд орсон байна. Тэгэхээр энэ гадна одоо их сонирхож байна. Энэ бүтээлээр дамжуулаад одоо Монголын түүх, ялангуяа анагаахын түүхийг бас хүмүүс сонирх болсон байна. За энэ наадлалт нэг ном байгаа. Энэ бол одоо бас л бид дахид нэмэлт явагдаж байгаа. 170 гаруй Маран Эрдэнэттийн бүтээлийг эмчилгээний аргуудыг багтаах гэж оролцсон. Энэ бас одоо өөр хүмүүс их давтагдчихгүй юм байлээ. Ер нь одоо бидний өвдөцөл үнэхээр одоо гайхамшигтай хүмүүс их байжээ гэж ингэж бодож байгаа. За ер нь анагаахын сурвалж судлалыг бол судлах одоо гал ямар ач холбогдол байна гэхээр эмч эрдэнтний зохиол бүтээлийн тань мэдхүү практикачд үнц нь дэлхийн анагаахаанд Монгол эмчнэрээ оруулсан хувийн нэмрийг тодорхойлох гэж. Ер нь одоо бидний өвдөц дэлхийн анагаахаанд юм оруулсан уу? Оруулсан гэж их тээжээр ярих бас их аюултай. Баримт хэрэгтэй. Ямар баримт байгаа?
хин гэдэг хүн юу оруулсан юм? Одоо та нөхдүүд бол мэдчихээс 2015 онд хятын уламжлалын гавах нэг гол төлөөлөгч Ту юу гэдэг профессор одоо морин шалж буюу царунгаас артемизинин гэж одоо шинэ бодис нэгээд тэргээр хумхаа өвчин чичир өвчнийг эмчлэх аргыг дэлхийд нээснээр одоо ноблийн шагнал авсан. Магадгүй бидний тиймэрхүү одоо ноблийн шагнал авчих бүтээлүүд бидний одоо үгдээ зүлдээсэн байгаа гэж ингэж бодож байгаа. За тийм учраас энэ гэхдээ энэ үн цэнэ бол бид шинэ тухайн үндэстэй гарах хэрэгтэй гэж ингэж ойлгож байгаа. За дараагийн нэг асуудал бол энэ түүхэнд олгох археологийн олдрууд маш их чухал байна. Археологийн олдрууд анагаах ухааны одоо бас том гэрч баримт. Археологийн олдрууд гэдэг нь хуучин хэл дагуулсан 2000 жилийн юм, 3000 жилийн өмнө, 5000 жилийн өмнө монголчууд энэ нутаг дээр амьдарч байсан, монголчуудын өвдөлтсөн эдлж хэрэгжсэн бичиж үлдээсэн юм байна. Сүүлийн одоо хадны ном гэж их сайхан ном гарсан. Хадны ном гэж одоо бид нэг уурын сүг зур гэж ярих муухай нэрлэдэг байсан болж байгаа. Хадны номыг зөв унших чадах юм бол их юм байна гэж бодох нь. За дараа нь уламжлалын гавханы төвтэй холбоотой судар ном сурж өчгөөд алдартай энэ сэдвүүдийн намтар бүтээлүүд анагаах ухааны талаар яриа домог шүлэг сургаалууд монголчуудын эрүүл ажил сурах ёс гэсэн ийм одоо үндсэн гол хэсгүүд дээр тулгуурлаж Монголын анагаах ухааны төвх одоо босч байна гэж хэлж болно. За би танаас одоо хамгийн сонирхолтой хэсгээс нь түүгээд жишээлбэл энэ хадны ном байна. Энэ бол одоо маш сонирхолтой. Юугаараа сонирхолтой? Та нартуд эндээс ямар зураг олж харж байна? Хадны зураг, хадны ном байна. Энэ жишээлүүд ямар хүн байна? Бүхэл цагаан үнө. Энэ одоогоос одоо 3000 жилийн өмнө энэ Монгол Монголд амьдарч байсан эртний хүмүүс сууж үлдээсэн биз. Энэ бол эрттэй хүн байна, тийм ээ. Гараа саруулуулаад явж байгаа эрттэй хүн. Энэ бол одоо бэлэг эрттэй. Тэгэхээр энэ эцэг их тоогийн үеийн тэгээ бэлэг эрттэй хүмүүсөд явж байгаа хүний тэр үед эмчил төсөөлсөн. Энэ юу вэ? Монгол хэр. Монгол хэр ингэж сууж үлдээсэн. Мэдээж одоо тань мэдэн хүрээ чадвар илэр бол одоо бас өөр. Тэр үнэхээр өөрчлөлт хэмжээл үлдээсэн. Үнэхээр одоо зурж дүрсэж үтэн гэдэг нь өөрөж хол энийг зөв уншин гэдэг нь шүү. Энийг уншсан бол цаана олон удаа зүйлүүдийг илрүүлж болно бүхэн байх үү. Жишээлбэл одоо энийг бол юуг тайлж байгаа гэхэл хүн төрж байна. Гэмсэн юм хэлээ төрж байгаа. Энэ одоо хүүхдийг гарч байгаа. Магадгүй гараа өргөсөн төвөгтэй байсан ч юм. Тийм зүйл бас илэрхийлж байна. Ял зэнтэй тайлбарж болох талтай. За энэ зураг бол хамгийн сонирхолтой зураг. Эндээс юу олж ирэх вэ? Хүн хоорондын харилцаа. Хүний харилцаа. Хүний хайрлах. Хүний хардах. Хардсанаас болоод юу ч хийж болдгийг бас үзүүлж. Нөгөө талаар бас хүний яаж хуурдгийг бидний үзүүлс зур гэж ойлгож байна шүү дээ. Харин тийм юм харж байна. Хүн уурсан юм харж байна. Энэ эрэгтэй хүн. Энэ эмэгтэй хүн. Энэ хоёр одоо ингээд билгийн ажил хийж байна шүү дээ. Билгийн ажил хийж байгаа нь одоо тэр үед та ингээд дүрсэл үдүүлсэн байх. Тэгээ магадгүй нэг овг байсан. Би энэ номыг өөрөөр унших гэдэг оролд итэн. Нэг овг байсан. Тэгээ тэр овгийн нэрчүүд нь анд явцсан. Нэг хэрэгл нөхөр үлдчихэжтэй. Тэгээ анд явчаад нэрчүүд нэгээд ирсэн чинь энэ үлдсэн нөхөр энэ эмгтээтэй билэг ажиллаж. А энэ эмгтээ бол энэ ангаас уччилж байгаа нөхөр нь эхнэр нь байхгүй юу? Тэгээ тэр үуч одоо хайр сэтгэлд байсан нь байж таарна шүү. Тэгвэл ямар хэлбэртэй байсныг мэдэхгүй. А нөгөө талаар хүний хайрлаг гэр бүл болцсон байсан байх. Гэтэ бас энд хүний хуурч байна. Тэн чин сэтгцэн талаас нь ч гэсэн судлал их олон. Тэгээ энэ хүн одоо хитэрх хадснаас болоод бачимдал. Тэгээ одоо энийг харамж байгаа л гэж одоо ойлгохоос. Яг л энэ нэг дор зурагдсан байгаа байхгүй. Эвлүүлсэн биш юм. Сонирн байна. Тэгэхээр одоо энэ бидний үгдээсэн энэ одоо энэ Төв Азийн нутаг дээр амьдэржсэн үгдээсэн мань үлдээсэн юм. Энэ номуудыг одоо зөв унших хэрэгтэй. Энэ дотроос анагаах ухааны маш олон мэдээлэлүүд олж авах. За энэ бол одоо энэ онцгой зураг. Яг хүн энэ жимсэн ихтэй төрж байгаа. Энэ бол их баригч гэж одоо уншиж байна. Их баригч. Ингээд одоо хүүхтэн гараад их баригч. Энэ бас одоо хүн төрж байгаа билэгцэн. Энэ бол бас билэгдүүд их явж байгаа юм да. За энэ зураг бол маш алдартай зураг шүү дээ. Гадныханд одоо би өөрөө бүтээл дээр англи хэлээр бичиж гаргасан. Тэг энэ үгдэл бол одоо одоо Кама Сутра гэж эртний Индикийн одоо тэр бэлгийн янз бүрийн байрлууд дээр үзүүлсэн гайхамшигтай судлал. Энэ бол хадны Кама Сутра байхгүй багыл одоо.
бүх төрлийн байдлаар эрттэй эмэгтэй уусууд яаж бэлгийн ажил хийж болдгийг. Тэгээд бид эндээс юу үзэх гэж байгаа гэхээр эрүүл үеийн сексолог гэдэг шинжлэх ухааны том салбар байна. Одоо сексолог гэдгийг орчуулбал одоо юу гэж үздэг вэ? Монголоор бол одоо бэлгийн үйл ажиллагаа судлагдаг шинжлэх ухааны салбар. А патолог болоод бас эмгэгийг судлах салбар ч бас байна. Инглээр энэ хадны номыг одоо иймэрхүү одоо хадны номууд их байна. Энгээр одоо бид бас судалгааны ажил хийж байна. Зарим усуд энгээр одоо доктор ажил хийгээд эхэлсэн. Одохгүй одоо бүтээлүүд нь гарна. Ийм одоо сайхан ажлууд бас байна гэж би хэлэх гэсэн. За нөгөө талаар яг уу ерөнхийдөө бол би төрөний хор дээр ярьжсэн. Энэ бол одоо 5000 жилийн өмнө олдсон Монгол дотоос олдсон чулуун зүүнүүд байна. Бид зүүл гэж байна. Энэ бол Бианстон гэдэг хятадын анагаах хонд бол энийг бол чулуун зүг гэдэг нь тогтоогдсон шээ. Аа хэлбэр хэмжээний хувьд бол манай Монголоос олдсон бол нэлээд найрын. Энэ хоёрын хооронд нь харьцуулаад үзвэл цаг хугацаа нийлж байна. Хоёрдугаар хэлбэр нь ажилла. Аа энийг бол хятад анагаах хонд бол зүү засалын анхны хэрэгжилжсэн багжаа гэдэг нь тогтоогдсон байна. Хятадын анагаах хоны 3 бол түүхийн ном дээр байна. Тэгэхээр бид бол одоо бас өөрийн утгаас олдсон энэ түүнүүдийг энэ одоо нарийн багцуд чулуун бичил багцуудыг энтэй харьцуулаад үзвэл хэлбэр нь ажиллах. Нөгөө талаар цаг хугацаа нь жишээ. Яг бий санагдсан. Энийг одоо анхаарах хүнд хэрэгжүүлсэн гэвэл энийг ч бас анхаарах хүнд хэрэгжүүлсэн байж болно. Ийм харьцуулсан судалгааны үндсэндээ монголчууд бол 3000 жил өмнөөс хойш ихэд чулуун ийм жижигэн зүүнүүдийг хатгах харилцаа хэрэгжүүлсэн байж болно. Галтай гэдэг ийм таамаглал бичлээд ингээд одоо энэ чиглэлээр бүтээлүүд төрөл явж байгаа. За тийм л одоо ингээ хатгадаг. Энэ бол мэдээж хожуу зурсан зураг. Ингээ өвдгэн ингээ хавдаад өөрсдөн төнгөд нь одоо ийм шахуу зүйтэй чулуугаар цоолаад ханагууд эндээс нь цус гараад эдэвэр нь гараад халуун буудаг юм уу. Эсвэл одоо өрсөн ингээ намддаг юм уу. Ийм одоо байсан байж болох талтай гэж ингэж үздэг юм. За энэ Монгол дотоос орсон ясан зүг бол байна. Энэ төвдөөс орсон тэр бол хятад ангаах хүн хэрэгжүүлсэн ясан зүг юм. Хэмжээ хэлбэрийн хувьд бол ойрлцоо. За энэ бол хөрөн шүү. Энэ халдвартай хөрөн шүү гэж байна. Латин ангаахын хэрэгжилсэн General History of Chinese Medicine гэж энэ яг Латин ангаахын ерхий түүх гэдэг ном дотор энэ бичсэн байгаа. За энэ бол Монгол дотоос олдсон шүү. Энэ бол их найрын хийцтэй. Би баримттай. За энэ бол хагуун байна. Энэ хөрөн шүү. Юу хөрөн хутга байна. Ховд аймгийн Мөнх Айхын сумаас олдсон хөрөн зүйлсийн үед олдсон ийм багчууд одоо байна. За тэгээд тунгийн халуун байж байна. Хуурцсан, шинэ хуурцсан. Их сайхан хилцтэй. Би энийг өөрөө барьж үзчихэл орж ирсэн. Энэ манай ховр хуучин эд олдур агуулдаг газар тусгай зөвшөөрлөөр орж үзтдик. Энийг орж үзэж үзчихсэн. За хамгийн сонирхолтой нь энэ байгаа. Энийг ч одоо олон ч ярьсан, гадаадын ухрал дээр олон ч удаа ярьсан. Одоо энэгээр харин монголчуудыг жоохон зарим усууд бол үнэншихгүй байгаа юм. Монголчууд ерөөсөө хүний гавлын ясанд хагалгаа хийжсэн гэдгийг баг ерөөсөө үнэншихгүй байгаа. Энэ чинь нэг мал маллаад тэгэл хаяа нэг дураа өрөөл байддаг л усууд чиг санаад байгаа. Энэ ард түмэн дотор ч бас сэтгэдэг, хийдэг, бүтээдэг, магадгүй дэлхийн ангаахын бас тодорхой үнэмрээр оруулах тийм ихэдэг тавьсан тийм иргэд одоо энэ өнгөрсөн зуунуудад төрсөн байшаарай. Тэрний нэг нь л одоо энийг хийсэн болоо даа гэж болж байгаа. За энэ бол Оросын ангаахын түүхийн өмнө дотор байгаа юм. Ийм хангалаа хийдэг. Ийм одоо энэ бол аргаахын чиглэлээр хангалаа хийсэн гэдэг үг бичсэн. Телефонаас гэж ярьдаг. Гавлын ясан хангалаа хийсэн. Үлдсэн. За Монголоос бол энэ хоёр олдсон. Би энэ ясыг одоо өөрөө барьж үзчихлээ. Энийг бол бүр яг хэмжиж үзчихлээ. Энэ бол яг дүв дөрвөлж ингэ цөөлцсөн байна. Тэгээ яг одоогоос эн чин төмөр зөвсгийн үеийг ихлээр манай эртний өмнөх 7-оос 3 дугаар зуун гэхдээ их эртнийх байна шээ. Их эртний. Тэгээ энэ одоо яагаад ингэдэл олон цорт энэ дуу дуурал цорсон, энэ дөрвөлжин цорсон, энэ бас сугуул цорсон. Тэгээ энэ хүн бол хаалгаа хийсний дараагаар удлууг насарсан байгаа юм да. Тэр нь одоо тогтоодын шинжлэх ухааны салбар гаргаж ирсэн. Палео патологи гэдэг салбар байна. Эртний хүмүүсийн өвчин судлалын салбар гэж үү. Тийм салбар байна. Тэр одоо ингээд хэдэн үед амьдарч ирсэн энэ яснаас тогтоож болж байна. Энэ хагалгаа хийсэн дараа насорсон, өмнө насорсон гэдгийг бол тогтоож болж байна. Энэ бол хагалгааны явсанд насорсон юм байна. Тэгээд энэ одоо цусан хураа тахин дотор нүссэн. Одоо мэдээж тэр үед CT гэж байгаагүй шүү дээ. 2700 жилийн өмнө ямар CT байхав бэ? Энд нэг хаалгаар үсч байхгүй байсан юм шиг байгаа юм. Ингээд одоо 3 цуглаар хагалж байгаа. Тэгээ энэ үн хаагаагаа дийлэхгүй насорсон. Ийм л одоо юм байна. За энэ бас хаалгааны одоо энэ бол одоо хоёул Монгол утгаас олдсон. Би одоо сайн санжийн
Эндхээс ийм одоогүй төвдөөс за хятадын нутгаас бол одоогүй байгаа. А ба төв Европт бол нэлээх олдсон. Ийм одоо сонирхолтой юмнууд бас байна. За яг судар бичгийн хувьд бол монголчууд бол бичиг үсэг одоо хайрцан их хожуу бий болж тээ. Бичиг үсэгтэй байсан тэгээд дараа нь бичиж үлдээсэн ном сударныхоо. Гэтэл бусад орны судар ном дотор монголчуудын үлдээсэн анхаахны төвхтэй холбоотой мэдээ баримтуудыг сайн бичиж үлдээсэн юм байна да гэж ингэж бодож байна. Жишээлбэл энэ бол одоо тэр Жамсан Ютэг юм дон гомбо нэми намбар тарвагаа жана сиж Эренбоч энэ дээр зөвжилж өгсөн их баг Ютэг юм дон гомбын намтар. Энэ одоо яг сударгаараа Монголд байдгийн. Гэтэл энэ ном болоод олон гарсан дөө. Энэ ном дотор одоо тэр энэ монголчуудын яг хануур засгийн тухай мэдээж тэмдэглэж үлдээсэн юм. Гур монголчууд гэдэг нэрээр согун согбоо гэдэг. Согбол үглаа гэдэг нь одоо монгол явсан гэдэг. Өвчний ерөнхийдэн татах хануурын үндэс хэмээн хоршоо. Энэ одоо үндэс байдгийг тэмдэглэж үлдээсэн. Тэгэхээр тэр хануур өөрөөр их сурвалж дотор хануурын тухай дурдсан байна. Төвдүүд монголчуудын хануур хэд тухай. Гэтэл хануур хэдэг багж нь олдсон байна. Төрөө тэр чулуун зүүн шүүгэн. Тэгэхээр ерөнхийдөө энэ бол их үнэмшилтэй. Өөрөөр археологийн олдуурыг их сурвалжаар давхар баталж өгч байгаагаараа их үнэмшилтэй байгуулж байл болох талтай. За одоо гавлын ясан тахнага хийжсэн тухай мэдээ бид одоо энэ гавлын ясанд байгаад идэг. Тэгвэл ийм их сурвалж байна гэвэл төвдөө анхаахны төв энэ дэсэр санжаач юмсын бичсэн Сова эргэн Манжи хог бүг гэдэг ном дотор байна л да. Лигвай засан чинь залбай гаргийн чинь болтол сүмжүү цагийн алаас хорж идэг. Энэ лигвай засан гэдэг нь зохиолсон гавлын ясан номын дотор Гавлын ясыг хангах 35 арга тэргуулт Монголын ясыг бичсэн байна л да. Магадгүй 35 янзын аргаар нөгөө гавлын ясаа цоолдог байсан байж магад. Тэгэхээр гавлын ясанд байна. Цоолдог арга нь 35 гээд байна. Тэгэхээр одоо энэ их сурвалж, энэ археологийн олдор энэ түүхэн сурвалж хоёрыг нийлүүлэхээр одоо энэ бол гацааг л одоо баримт гэж үзэж болохоор байна юм да. За гихмшингээр одоо ийм мэдээнүүд их байна. За цаашаа дараагийн мэдээ бол нэг өөр сонирхолтой мэдээ бол энэ Дунханаас олдсон анагаах ухааны мэдээ баримт дотор энэтэй холбоотой мэдээлэл байна. Жишээлбэл тэр гавлын яс сагрууд толгойн альсыг хагалж ясны гэмтэн авч хайна. Нэгэн альсыг бүйдэл дараа нохон альж арьсаар нь шахахыг арчиж дахин нохон халуун альсаар бүтээн. Авсан ясны хэмхээ дээр өрийн тос нь түрхэл мянцсан цуглаж шархан тавьж сайжирлан хурдан байдаг гэдэг тэмдэглэл зүйлдэлсэн байна. Энэ бол бас сонирхолтой. Эсвэл Төрөг Монголын төмөр хатхуурын хануурын засаар засаж янз. Төрөг Монголын одоо хатхуур хануур гэдэг ойлголт бол байсан байна шээ. Тэгэхээр энэ хатхуур хануурын нэрлэлт бол бас нэгэн ихнес ирсэн байх гэж одоо бодох бололцоотой. За энэ Чингис хааны зарлигтай ном Энэ домын судар дотор, Тод Монгол ичгээ бичсэн сонгийн судар дотор чөмг хуурвал эрүүл чөмгөөр чацуулж байж гадуур дотор нь мэдэрч эвлүүлэн бариул болно. Тархины яс хагасанд ясын цоолоод тархинаас нь дундруулаад хальсын нэмдүүлэл төвн. Хийм одоо сонин одоо ойлголтууд энэ одоо бас үнэмшил их бэрхшээлтэй. Их нарийн судлах ёстой гэж тарих унаас найтай үл идэгч гэдэг юм уу. Ийм мэдээлэл зангууд бол их байна. Энэ тархины үйл ажиллагаатай холбоотой тархинд хийжсэн хагалгаа тархины гимтэл, тархины дөргилтийг засчихсан аргууд бол бас Монгол анагаахын их одоо байна. За та нар мэдж байгаа одоо нүүдлийн үйлдэл хамгийн анх одоо Жин улсын үеийн хятадын галдах анагаахын одоо Гэн Хун гэдэг хүний Жэу Хайфан энэ одоо Жэу Хайфан гэдэг нь бол одоо Ялта тусамжинд хэрэгэлдэх жорын гарын авлага гэж одоо англиар орчуулсан байлээ. Энэ тэгэхээр Гэн Хуны номыг яагаад үрдэл юм гэхээр энэ Гэн Хун гэдэг хүн чинь Манай эртний 261-аас 341 гэдэг нь 3-аас 4-р зууны үед амьдарч байсан Хятадын анагаах ухааны их алдартай эми хүн шүү дээ. Энэ номон дотроо нүүдлийн үрл буюу хүнүүгийн нүүдлийн үрлийн тухай бич тэмдэглэж үлдээсэн. 6 янзын үрл байгаа. Дотроо 6 найрлагатай. Энэ бол маш их одоо чухал дараа нь тан улсын үед дахиж бичсэн номууд байгаа. Тгээ цаашаа яваад одоо тэр Чан Жин Фан гэдэг одоо номчсон хүнийг үүсгэсэн. Бид бол 6 үрлэг ол тогтоосон байна. Тэгэхээр хүнийг үеэс эхлээд одоо эми ухаан хөгжүүлсэн гэдэг нь ингээд мэдэгдэж байна. Нөгөө талаа нэг сонирхолтой зүйл хэлэхэд YouTube профессор бол энэ Гэн Хун гэдэг хүний номноос анх тэр Артемизи Ану гэдэг морин шалж олсон байна шүү. Өөрөө тэмдэглэсэн байна. Тэр хүний одоо гол зорилго нь юу байсан гэхэлээ тэр хумхаа өвчнийг эмчилдэг эмчилгээний аргыг олж авахын тулд
Эртний Хятадын эмчнэрийн бичсэн анагаах ухааны тэр дотор эми номуудыг судалсан. Тэгээ энэ Гэхон гэдэг хүний ном дотроос тэрийг анх олж авсан гэж өөрөө тэмдэглэв. Гэтэл Гэхоны ном дотор нь Монголын өвөг дээдс нүүдэлтийн үрлийн тухай тэмдэглэж үлдээсэн байна шээ. Энийг одоо бид бас давхар бодох ёстой шүү гэж. Энийг л одоо дэлхийн дахин анагаах ухааны хөгжилд орсон хүн юм гэж үзэх одоо бүрэн бол үнэстэй гэж одоо би хэлэх гээд байгаа юм. За төөнөр засгийн тухай зөндөө одоо бид дурдсан. За энийг би яа даалгасч дээ. Та нөхдүүд юм энийг мэддэж байгаа. За нэг одоо анхаар татцагаа зүйл бол энэ Симачини бичсэн CG гэж Симачин гэж одоо эртний хятадын хадартаа түүхч байна. Тэр үний эцэг түүхийн номон дотор энэ Суу уу гэдэг хүний тухай тэмдэглэл байгаа. Тэр Суу уу гэдэг хүн бол хан усаас хүнүүд ирсэн элчин шүү дээ. Элчин сайд гэсэн. Тэгэл дагаж очсон генералууд нь хүнүүгийн одоо залуу одоо хааны удмынхантай хувилдаад бослог гаргасан. Тэгээд одоо шанюу тэрийн мэдээд босож ирээд баримтлаад тэгээ одоо тэрийг бослогыг дарсан. Тэгээд энэ Сүү өөртөө харамссан багхгүй. Ягаад гэвэл одоо итгэл имдээд нөгөөдөө бослог гаргах учраас өөртөө харамсаад өөрийгөө юу гэдгээр сэлмэ гаргаж ирээд өөрийгөө одоо сэлэмцэн. Яг тэр үед нь одоо хүн үнжиг дуудаад тэгээд одоо энэ хангаслаг гэдэг заслыг хийсэн гэж. Тэгээ одоо хүн үнж байсан тухай. Хүн үнж. Хүнийг оторч гэдэг янз янзаар бичдэг л дээ. Тэгээд одоо амин авраад нуруунд дээр нь цус гаргаад бас хансан юм шиг байгаа. Тэгээд одоо энэ хятад бичсэн байгаа учраас та нартуд барай уншаад ойлгож авах юм шиг бодож байна. Хагас өдр болоо сэргвэ гэсэн ийм одоо баримтууд бол байна. Хан усын түүхэн. За нөгөө талаар яг нь Монгол эмчлэрийн тухай бичсэн тэмдэглэлүүд бол олон бий. Бид нар энийг бол Шамбигийн дараач нь Жужан Нерууны үеийн одоо эмчлэр гэдэг он сараар нь хөөд томтоосон баяхан бэгүүдтэй гэж хоёр эмч. Тэгэхээр эмч гэдэг мэрэгжил бол Монгол маш эртнээс одоо бий болсон мэрэгжлээ гэж ингэж хэлэх болцоотой. За энэ бид нар одоо энийг бас хоёулгийн зурх гэж оролцсон. За зурхад бол бас их төвөгтэй тэр үеийн усууд. Гэтэл сайн зураачлаад өгөөд түүхийг гаргаж байгаа ингээд зурулсан юм мэдээлэлүүд зургууд бас байна. За нөгөө талаараа одоо миний бас их ярих суртаа энэ бол одоо манай өвөр монгол зурсан зураг штеп. Дөрөв үнцгийн язгуурын үнцгийг 1612 он тайлбар хийсэн Дээд Монголын Алтай гэдэг юм чинь зураг. За Алтай бол үнэхээр одоо гайхамшигтай. Алтай юугаараа гайхамшигтай байдгийг гэхээр Алтай ном дотор нэг юм тэмдэглэл байна. Идүүгээ манай монголчууд энхүү хол шаштар анагаах ухааны дөрөв үнцгийг хэлж байгаа. Төв төлөө суралцаж анагаах ухааны эзэмшиж байгаа тул утгын шууд онж ухад бэрх хүчтэй байна. Яг тэр үед дөрөв үнцэг Алтай үед бол төв төлөө суралцаж байсан юм. Тийм учраас энэ хүн юу гэж хэлсэн юм бэ? Тиймээс тэр хэмээр нь утгачсан очлуулхад утга зохилд нь тогтсон нэг томын үгсийн сан чухал юм. Тийм үгсийн сан тэр үед байгаагүй. Төвд Монгол тол бичгч юм уу? Байгаагүй байна. Байсан тийм сайн байгаагүй. Тэгэл энэ шаруул бичсэн бийг бол тодсож байгаа. Ялангуяа Монгол хэлэнд ийм нэгэн тулгуур тайлбар нэг өгөө болохоор үл мэдэх харь хэлээр дандрыг сурахд хялбар бус байна. Өөрөөр хэлбэл төв төлөө дандар гэдэг маань анагаахны дөрөв үнцэн энэ чинь жүдэ хэлж байна тийм. Сурахд хялбар усаа. Ингэсээр идүүгээ Монгол хэлээр бүх анагаах ухааны утга нь худалдаачсан ийм таваар мэд хэрэгтэй хэрэггүй зүгээр хувь тэнцүү холдон сайн муу зөв буруу ийс ялгах болжээ гэж тэмдэглээд манай Монгол үндэстэн анагаах ухааны чухамдаа санскрит хэлний дандраас сурч байсан юм а гэж. Та нар энэ ностой мэд байхгүй. Тэгэхээр төвдөр дөрөв үнцгийг үцгээс өмнө бидний өвөг дээдс дөрөв үнцгийг санскрит хэлээр үздэг байсан биз. Энэ бол одоо гарцаагүй баримт. Өшөө юм хэд хэдэн баримтыг бид дурдж чадна. Тэгм учраас бид бол энэ санскрит хэлэд бол их эрхэм хэл байсан байна. Энэ хэлээр суралцж байсгүй ямар нэгэн асуудал өөрөө санскрит монгол хэлний хооронд ямар нэгэн тийм нэр томьёо нь зөрөв баг гардаг байсан. Хямбар байсан байна. Тэр үед санскрит хэлний ихэд 3 аймаг, Чаргын 8 аймаг, 5 их бумтай аймаг, Бумын ангаах засал тэргүүдийн эртний өв хөрөнгө төгөлдөр байсан тул ухад мэдээд хялбар дөхөм. Ялангуяа эртний Монгол үндэс нь Ра хэмээх дууны ухааны үг найруулаг утгыг уурлах хэл шинжлэх онц сургаалтай байсан тул хүчирддэггүй байсан гэж хэлсэн байна. Одоо эндээс бид юу хэлэх вэ? Ангаах ухааны дөрвөн үндсүүд үдцэн юм ба яндагч одоо сама мангийн жүд гэдэг зохиолыг монголчууд аль эртнээс төвдөөс тэрнээс өмнө санскрит хэлээр үзэж байжээ. Тэгм учраас одоо энэ санскрит судал гэдэг бол бас дэлхийд их судлагдсан. Монгол бол ерөөсө их юм уу? Санскрит судал бол муу хөгжсөн судал байдаг шүү. Тэгм учраас энийг одоо бид бас бодолцож явах ёстой шүү гэж бодож байна. А сүүлийн үед бол манд судал Монгол тал нилээд дэлгэрж байгаа. Одоо манд судлаар манд хэлээр олдсон хэд хэдэн зохиол одоо олоод байна шүү.
Тэр үедээ л одоо Инх хамглан хааны үед Европын Антоми номыг латин хэлээс ман хэлэнд орчуулсны дараагаар ман хэлээр монголчууд монгол хэлэнд орчуулсан ном бүтнээрээ олдсон шүү дээ. Тийм учраас одоо бид одоо ер нь бахарх юм их байна. Яаж тэр номыг одоо ман хэл гар бичимлээс нь монгол хэлд орчуулсан, хэн орчуулсан, хэдгээр зууны үед орчуулсан гэдэг нь одоо тодорхойгүй. Хамгийн сүүлд тэр хийсэн бүтээл нь яг латин хэлээс ман хэлээр хийсэн бүтээл нь 1703 он гэдгийг тогтоосон байна. Энэгээр одоо бид нар бас миний нэг шав докторын зэрэг хамгаалах гэж байгаа. Энэ намар одоо хамгаалах хэвээр маш сайн одоо судалгаа хийсэн. Дэлхийд одоо манч судлал одоо их хөгжсөн. Ялангуяа манч антом гэдэг ном бол их хөгжсөн. Гэтэл энэний чинь монгол хувилбар нь монгол байж штеп. За өөр монгол дутуу хувилбар нь хэвлэгдсэн байдаг. Тэмээтийн хэвлэл бас байдаг л да. Тэр жоохон дутуу хувилбар. За тэгэхээр би одоо танаас нэг зүйл асууя. Би сүүлийн ийм асуулт асуух их дуртай болж байгаа. Хий шар бадганы хин зохио ва? Зохиосон зохиогч нь мэддэггүй л бид үзэл байгаа байхгүй юу? Гэхдээ хэн зохиосон юм? Гэхдээ тэр нэг хүн зохиосон байж таараа да. Тэр нь хэн байх вэ? Тэрийг одоо бид их судалмаар байгаа. Тэгэхээр бид өөрийнхөө одоо манай уламжлалт ангаах үндсэн онлоос хий шаардлагын онлын тэр ирсэн эрэлт, гарал, үүсэл хаанаас хэн зохиосныг одоо нэлээд нарийн судалмаар юм шиг байна. Тэгээ энэ чиглэлээр одоо бид бас судалж байгаа юмнууд байна. Би одоо Бутаны Вант улсын судлаачтай хамтраад энэ чиглэлээр судалгаа хийж байна. За удахгүй энэ намраас энэ мэдээлэл дуусах байха. Яг хэн зохиосон гэдгийг нь одоо ямар одоо санаатай анх зохиосон гэдэг нь. За тэгээ тэр зохиосон зохиол нь судлаад үзэхэд бид бол ер нь бол хий шар бадганы төвдүүд бол Люди Пегэн сүм гэдэг. Санскрит хэлээр бол Вата Пита Капа. Тэгээ Вата Пита Капа бол эртний индикийн хиндүү шашны гурван тэнгэрийн нэр ба шүү дээ. Өөрөөр эртний индикийн хиндүү шашны гурван тэнгэрийн нэрнээс улбалж Вата Пита Капа гэсэн тэрийн төвдүүд Лүнти Пегэн сүм гэж орчуулсан. Тэрийг монголчууд хий шар бадганд орчуулж авсан байна. Энэ бол гарцаагүй индикээс ирсэн соёл байна. Хий шар бадган гэдэг бол эртний хиндүү шашны гурван тэнгэрийн нэр гэдэг нь тогтоосон. Тэр нь одоо энэ Эрэгвед гэдэг судар дотор байж байна. А Эрэгвед гэдэг энэ судар нь бол манай эртний өмнөх бараг 3000 одоогоос бараг 5000 жилийн өмнөөс анх амар дамжиж ирж байгаа. Тэгээ сүүлд одоо хэл санскрит хэлнээр бичигдсэн. Ийм одоо сонирхолтой зохиол. Энэ зохиол нь одоо англи хэл дээр байна. 10 бот ном байна. Дотроо их жижиг жижиг олон шүлэгтэй, тус тустай жижиг жижиг бүлэгтэй маш сонирхолтой мэдээ агуулсан. Ингээд одоо бид Монголын анга ухааны түүхийг баяжуулах хэрэгтэй. Хоёрдугаар бодит одоо түүхийг гаргаж ирэх хэрэгтэй. Хий шар бадган гэдэг бол юу вэ гэдгээ цаана дутхын одоо түүхээс нь хөөж, гарал үүсээс нь хөөж олж авах нь бол их чухал байна гэж ингэж хэлэх гээсэн. За тэгээд дараа нь яг уу энэ Вата Пита Капа гэдэг ойлголт маань цаашаа. Би ягаад бол энэ судалгааг нарийн ярмааг байна. Ягаад бол энэгээр одоо судлаач маань өөр эрдэмтэн зэрэг удахгүй хамгаалах гэж байгаа учраас судлаач маань хамгаалсны дараагаар энэ бол нийтэд ил болох учраас би ярий гэж бодож байна. За ер нь бол яг Вата Пита Капа бол уламжлалт амар дамжиж явсан ойлголт маань цаашаага бичгээр үлдээд санскрит хэл рүү ороод сүүлдээ энэ анагаах ухааны том онд болоод ингээд хөгжиж ирсэн. За ингэж хөгжүүлсэн гол одоо хоёр бүтээл нь Чарака Самхита Сушуте Сахита Самхитаж гэж үнцэг Сахитаж гэж үнцдэг. Энэ одоо хоёр зохиолыг одоо эндэгчүүдийн гол хоёр оргил бүтээл гэж үздэг. Энэ хоёр зохиолыг нэгтгэхэд энэ Аштанга Хиридэ Сахита гэдэг зохиолыг бичээд ингээд энэ Чарака Сахита Сушуте Сахита Аштанга Хиридэ Сахита гурвыг бол эндкийн анагаах ухааны их гурвыг гэж нэрлэдэг. Дэлхийд одоо маш алдартай. Энэ их гурван зохиолыг судлах ёстой шүү гэж одоо хэлэх л байна да. Тэгэхэд энэ одоо гурван зохиолоос Вата Пита Капа гэдэг нь жинхэнэ анагаах ухааны дүр төрхөө. Өөрөөр бол онлынх нь дүр төрхийг жинхэнэ одоо олсон. Хөгжил гэдэг бол одоо их аажмаар ихэлдэг боловч Йонда одоо зарим эрдэмтэд одоо маш чухал чухал ойлголтуудыг бий болгодог. За бид одоо мэдж байгаа. Би одоо нэг хичээ заахч байгаа юм шиг болж байгаа уучлаарай энэ зэрэг байна. Гэхдээ энэ ойлголтыг би бас нэг хэлчихье гэж бодоод байгаа. Ямар ойлголт байна гэхээр одоо жишээлбэл ингэж тав мохот байна тийм шороо ус гал хий октргоо хий шар бодгон тав мохотоос яаж үүсдэг вүлээ гэхээр одоо дөрөв үнд сотор битсэн байгаа одоо хий бол тав мохотын хийнээс үүссэн тийм үү а шар бол тав мохотын галаас үүссэн бадган болохоор шороо уснаас үүсдэг октргоо яах вэ бүхдээ түгэн за яг энэ онлоор явж гэтэл яг нөгөө санскрит хэлээр бичсэн
Аяр үдийн анга ухааны тохиол дотор өөр байна. Та нар нэг юм ерөөс ажиглаагүй байна. Юу ажиглаагүй гэхлээр за боргоч хүн бодсон л гэж байна тийм үү? Альва юмыг одоо материал ангадагч тийм үү? Материал зүйл ангадагч сэтгэл хоёрдаг гэж үздэг гол онол. Энэ онолын үднээс аваад үзэх юм бол энэ онолын чинь гол үндэс нь бол юу байдаг гэхээр эсрэг тесрэг нэгдэл тэмцлийн хууль байдаг. Ямар ч юм хоёр юмноос үүссэн. Заавал эсрэг тесрэг хоёр юм нийлжээч л юм үүссэн. Гэтэл бадг нь болохоор хоёр махотоос үүссдэг. Шаруу уснаас үүссдэг. Хий шар нь болохоор нэг нэг махотоос үүссдэг. Яагаад ерөөс өнөөдөр хүртэл анзаарсангүй вэ? Өө тийм байгаа үстэй. Тэгэл яваад байдаг. Тэгэхээр ганцхан гал махотоос шар үүснэ гэдэг ойлголт уг нь яг үндсэн их сурвалж дотроо бол байхгүй байна. Хоёр үүсч дээ. Хоёр махотоос үүсэх чинь. Тэрийг яагаад нэг болгож авсны судалмаар байна. Ямар учраас одоо нэг болгоод хийхэд ганцхан тав махотын хийнээс хий шар бодгоны хий үүсэхгүй. Заавал хоёр махотоос үүсэж дээ. За тэгвэл одоо санскритаар бол Вальтер Питер Капанас шинэл онтойн Акаш Вая гэдэг нь болохоор өөрөөр хий бол тав махотын огтургу болон хий махот хоёрын эсрэг тесрэг нэгдэл тэмцсэн дундаас үүснэ гэж байгаа байхгүй. Хоёр махотоос үүсэж дээ. Гэтэл шар болохоор ганцхан галаас биш. Гал ус хоёроос үүсдэг байна. Санскрит хэлээр бичсэн бүтээл дотор ингэж гал ус хоёроос. А харин бадг нь бол шороо ус хоёроос үүсдэг. Ингэхлээр ямар нэгэн зөрчил тэмцлийн үндсэн дээр эсрэг тесрэг нэгдлийн үндсэн дээр л хий сая өөрөө дээшээ бадг нь шар гэдэг ойлголт үүснөхөөс нэг нэг махотоос үүсчихсэн нэг гим нь болохоор хоёр махотоос үүсчихдэг. Энийг бас бид нар жоох анзаар. Магадгүй ингэж хийсэн өөр одоо бас онлын үндстэй байж болох. Тэгвэл тэрийг бид одоо судалж гарах хэрэгтэй. Ингэж одоо ойлголт. Эхлээд эргээд бид нар онлоо үүсгэхээр бидэнд бас дутуу ойлгосон юм уу? Орхисон юмнууд бас илүү байх шиг байна. Энийг манай л өвөг дээдсүүд бас нөхөж өгсөн байх шүү. Сүм бам биш очр бол юм. Маш сайн өгсөн байна. Маш сайн өгсөн байна. Тэгээ цаашдаа энэ хий шар бодгоно бол хайцсангүй хийсүр ойлголт учраас бодит ойлголт цус шарас хорхоо юм а гэд үндсэн зурга өвчнө онлыг хамгийн сайн хөгжүүлсэн хүн бол сүм бам биш очр байна шүү. Тэгэхээр монголчуудыг одоо бас их дөрөө сэтгэдэг ч юм уу зөвхөн малдаг их дайнч ус гэдгээс илүү бас нэлээд гүн сэтгэдэг ард түмэн юм байна. Тийм одоо өвөгдөөцүүд бас байсан байна гэдэг бид бас ойлгох ёстой гэж ингэж бодож байна. За тэгээд одоо би нэг зүйлийг одоо би бас жоохон товчлие гэж бодож байна. Би бол нэлээд олон зүйлийг бэлдэж ирсэн. Тэгвэл хамгийн одоо гол оргил юм бол яаж шинжлэх ухааны үндсийг бий болгох вэ? Яаж шинжлэх ухааны үндсийг нээх уламжлал гаргах вэ? Орчин цагийн хангахантай шууд тулхад бас хөгжихгүй байна. Энэ болохгүй байна. Тэгвэл одоо бидний нэг арга байна. Миний одоо танаа танилцуулах гэж энэ арга бол магадгүй танаас бас санал сэтэл өгч магадгүй гэж би дотор бодож байна. Ямар арга вэ гэхээр бид ямар судалгаа хийсэн гэхээр 1901 оноос 2016 оны хооронд Нобелийн шагнал авсан 107 нээлт байна. Ангаахны салбарт. 107 нээлт байна. Тэр нээлтүүдийг эргүүлээд үзэх хэрэгтэй. Тэр нээсэн нээлт болгон чинь тухайн жилийн анагаах ухааны оргил бүтээлүү. Одоо YouTube профессорын тэр нээлт бол одоо үнэхээр одоо дорн дахинд цоо шинэ авчирлаач. Өөрөөр хэлбэл уламжлалтын ноглын шагнал авчулдгиймээ гэдгийг үзүүлснээрээ одоо маш их үнцэнтэй. Олон үнцэн биелдэ. Тэгвэл одоо Монгол хүний би ноглын шагнал аваасаа л. Бидний одоо хойч үе дотроос ноглын шагнал авах хүн гарнаа. Зүгээр энэ сэтгэлийн хөдлөөр ярьж байгаа юм биш. Би бодиттой баримтын яриа. 1901-с 2016 оны хооронд 107 нойлын шагнал авсан байхад зарим жил өгөөгүй юм байлээ. Энэ нойлын шагнал авсан бүтээлүүдийн эргүүлж үзээд ангаах ухааны дөрвөн үндэс болон Монгол эрдэмтдийн ангаах ухааны дөрвөн үндсийн тайлбарсан тайлбар эдгээр дотор үзэхэд зарим нойлын шагналууд нь дөрвөн үндэс юм уу эсвэл Монгол эрдэмтдийн бичсэн бүтээл дотор байна шээ. Тэгж илүү та итгэх үү? Бид нар угаасаа яаж ийнү? Ноглын шагналыг олон удаа авсан бүтээл уншиж байгаа усуд байхгүй юу? Тэгэхээр дөрвөн үнц яагаад шүнгийн номыг шүтдгийг дөрвөн үнц үнэхээр яагаад агуу зохиол байдаг гэдгийг эндээс бүрэн баталж болж байгаа. За жишээлбэл би одоо нэг жишээ тавтай л да. Игтээ мэдээж нэр томьёо илэрхийлэл онлын ухтхын өөр шүү дээ. Тэг чин орчин цагийн анагаах хоо улам санагаах хоо чи нэр томьёо нь өөр. Би юу хэлэх гээд байна вэ? За эхнийх нь. Энийг би бас өмнө одоо олон сурал дээр ярьж байсан. Цахар ус усан чөлтөм агуу хүн. Цахар ус усан чөлтмийн үед цахар нутагт бод өвчин дэгдсэн. За бод бол ямар аймаар тахал үлээ бид мэдэж байгаа. Олон хүн нас ордог. Барагтаад бол одоо амьд үлддэг, амьд үлдсэн юм соохор нүүртэ болж үлддэг.
Тэгээ цахар нутагт бод өвчин гарахт нь цахрын ноёдууд цахрын суусан чөтгөмдөр очих гойсон байж шүү дээ. Одоо бод өвчинд болгодог ерөндөг бүтээж өгөөч. Энэ олон хүн одоо амь насаа алдлаа. Тэгээд эхлээд цахар өвч хайртун бадгар чолонгод одоо байдгүй тийм хэд. Бадгар чолонгоос авчирсан цэцгийн эмээр болсроогүй хүмүүсийг тарьсан. Тэгэхээр цахар гүвшээс өмнө бадгар чолонд байсан нэг лам инж бас бод өвчинд болгодог ерөндөг хийсэн байгаа. Одоогоор бол вакцин шүү дээ тийм ээ. Дархлаа сая одоо өвчнөө сэргэлдэг вакцин. Тэгвэл тэр бадгар чойлонгийн лам хэн байсан гэдгийг одоо та нартд бас судлаач. Бадгар чойлон бол одоо өр Монгол байгаа учраас тэгээд тэр олон хүнийг болсороогүй хүнийг болсруулсан болоч болоогүй. Тэгэнгүүт нь өөрөө юм хийсэн тийм ээ. Ерөндөг хийсэн. Ингээд одоо ягтгүүл өөрийнх нь дотны шав чөлтөн дайжаа гэдэг нь цэцэг болсороод чөлтөн дайжаагийн цэцгийн хайсаар хөрөн болгон шин нэр найруулж олон ардыг цэцэгт болсруулсан. Цэцэг болсруулсан гэдэг нь одоогийн бол вакцины тайсантай адилхан ойлголт л доо. Тэгэхээр одоо ингээд тэр ном нь бол энэ байж гин. Нэр нь тэр байж гин. Юу хийдэг вэ? 6 сайныг тэгээд дээр нь адилтж бүх үрэлтэд холиод тэгээд эхтэй зүүн хамраад эмхтэй баруун хамрт нь 10 хүлийн ээж сөүлжүүлээд тэгээд лам ядан бурханд мөргөн гэж байна. За энэ шашны зам үйл. Гэхдээ ингээд одоо маш олон хүний амийг аварсан тухай сахар өвшө өөрийнх нь намтар дотор байж шээ. Бүр ингэж үтсэн бач хожим үед цагаан цэцэг хит хит удаа тарьсан бөгөөд тэр бүгдэд аюул гэм огтгүй ямар ч хүндрэл гараагүй. Тэгээд болсог болсны тул тоошгүй олон ардын амьны аюулаас аварн зохиосон буй гэж. Тэгэхээр энийг би одоо яах ч яриад байна гэхээр Английн эмч Эдвард Дженнер цагаан цэцэг буюу одоо тэр бод өвчнө болгодог ерөндөг хийгээд тэгээ энэ хүн чи одоо маш олон хүнийг амиг аварсан учраас Лондон хотод энэ хүний хөшөө байдгийг шүү дээ одоо. Хөшөө байд. Гэтэл энэ хүний цагаан цэцэгт болгодог вакцин гэдэг юм бүтээгээс өмнө цахар өвчлөлт зүтэн бид нар судлаад үзсэн чи яг 13 жилийн өмнө Дженнер гэдэг хүнээс 13 жилийн өмнө цахар өвчлөлт болсон чөлтөн бод өвчнө болгодог ерөндөг бүтээжсэн. Тэгээ одоо энэ хүний чинь дараагаар өчнөө олон хүн ноолын шагнал авлаа шүү. Уг нь бол цахар өвчлөлт болсон чөлтөн бол ноолын шагнал авах байж тээ. Харамсалтай нь одоо тэр үед ноолын шагнал өгдөггүй байж тээ. Тэгвэл бидэнд юу төрж ийн гэж бодож байна? Эндээс бид ямар санаа авах вэ? Бид энийг сурах хэрэгтэй, судлах хэрэгтэй гэж би дотор бодож байна. Яагаад гявн орж байгаа? Яагаад 6 сая орж байгаа? Энэ 6 саянд юу байна вэ? Энэ одоо тэр маш хор чанар ихтэй амар хортой вирус агуулсан цэцгийн тавыг аваад эдэртө холиод номхотход тэгээд өвчнийг нь хүчийг сулруулж байгаа энэ чинь амьд вирусыг буцаагаад номхотчод хүн татуулаад хөнкөө өвдө дахраа тогтоод энэ аргыг л одоо энэ хүн сэтсэн биш. Энэ бол одоо агуу арга биш үү? Ийм л юм байгаа. Тэгэхээр одоо бидний өвдөц бол тэр ноглын шагнал авсан бүтээлүүдтэй тийм бүтээлүүдийг хожим үедээ ч гэсэн хийжсэн гэдгийг 21-р зуунд бид ноолын шагналын бүтээлээ дамжуулж буцаа тэр эртний бүтээлээс судалж ойлгож сайн ойлгож авчихсан шээ. Энэ бол бахархал. Тэм учраас цахарах юм бол одоо л усан чөлтөнд бүр том хөшөө босох хэрэгтэй. Инхээс өөр ямар ч арга байхгүй. Энэ бол Монголын соёлыг бол ийм том хэмжээнд одоо аваач учраас би одоо цахарах юм бол энэ үнийг одоо хөшөөг нь босгох болно гэж би дотоо боддог. Дараа нь сүм пом биш болж байна. Дээд Монголын. Энд чи одоо торгууд хүн те хошуу торгууд хүн гуушаны их ойр байсан хүн шүү дээ. Тэгэхээр энэ хүний бичсэн энэ дөрвөн ашаан дотор дүзэн сэлгэрдэг номны энэ 34-р бүлэг дотор л одоо ходоодны хилэх бактерийн хятадар юу гэдэг вэ? Ушин ганжуу. Аа тэгж хэлж дээ. Гэхдээ тэгээ одоо 21-р зуунд л хүн төрөлхтөн мэдлээ ш. Ходоод гидсний замын шархлаа хорт тавдрын 80% нь хелике бактериас үүсдэг юм а гэдгийг нэгээд 2005 онд Австрали хоёр эрдэмт ноблийн шагнал авсны дараагаар сүм бом биш болж ирэх дүзий салгар гэдэг номыг уншижсэн чинь 34-р бүлэг нэн өвчний бүлэг дотор нь энэ хүн ходоод нь торхоо өвчин байдгийн тухай тэмдэглээд яаж эмчлэх аргын шийдэд үлдээсэн байж шээ. Тэгэхээр сүм бом дууг ноблийн шагнал өгөх хэрэгтэй байхгүй юу? Харамсалтай нь одоо тийм юм байхгүй. Гэхдээ бид эндээс ямар ухаарлах вэ гэхээр яаж Монголын анга ухааныг ийм өндөр хөгжүүлэх ёстой вэ гэдэг ухаарлыг энэ ноблийн шагнал авсан эрдэмтийн бүтээлээр эргүүлж бид тайлаад ингээд сүм бомбын хэч иш болж ирэх бүтээлийг одоо дэлхийд гарах ёстой гэж ингэ дотор бодож байгаа. Гэхдээ дөрөв үндэс дотор
хорхоо өвчний тухай хангалттай байгаа. А ганцхан энийг имжилдэг аргыг Монгол хүн дотроос хамгийн түрүүнд хэлсэн нь бол Сүм Пам биш болж байна. 1786 онд анх одоо ингэж хэлээд ингээд одоо бичээд үлдээсэн байна. За энэ австрал хоёр Робин Вайн, Барри Марш, Джеймс нар ингээд одоо нээлттэй хийгээд 2005 онд Нобель шагналсан. Сүм Пам биш болж байна. 1786 онд ходоод нь хорхоо өвдөгийг нээгээд бас имжилгээний аргыг шийдээд үлдээсэн байна. Ингээд одоо Хүн төрлөختийн түүхэнд анагаах ухаанд бүр дэвшил авчирсан Нобелийн шагналыг авсан энэ парадигм буюу гайхамшигтай нээлтүүдийг буцаагаад бид үүгдээцэгэн бүтэ дотроос хайж олоход аргалж чухал. Энэ бол бас нэг том гарц шүү. Яг үн чи баталгаа болж өгч шít. Тэгэхгүй бидний чээжэ балбал одоо монголчууд амар ухаантай мундаг гэж яриад байвал хин итгэх юм. Ингээд одоо баримтаар нотолж өгөх юм бол энэтэй чи марх юм байхгүй болно шүү дээ. За дараагийн асуудал бол Сүм Пам биш болж нэг мундаг хийсэн ажил бол умай торхоо байдгийг нээгээд тэгээд одоо энэ жирүг гэдэг жирүг 8 гэдэг энэ эмийг хийгээд умайгаар нь хийн идэр гэж бичээд үлдээсэн. Гэсэн чи хожим нь одоо яасан гэхэл би одоо энэ бүр уншаад өгч. The Nobel Prize in Physiology or Medicine 2008 was divided one half awarded to Harald Zurhausen for his discovery of human papilloma viruses causing cervical cancer гэж. Тэгэхээр 2008 оны физиологийн анагаах ухааны салбар дээр Нобелийн шагналын тал уу. Тэгээ Харлзурхаузен гэдэг хүн Умайн хүзүүний одоо хавдрыг үүсгэдэг хүний папиллома вирусыг нээсэн бүтээлээр авсан байгаа хөөе. Гэтэл Сүм Пам биш болж Умай торхоо байд юм аа. Тэр нь догшрол ингэн ийм хэрэглэрээ гэд үлдээсэн байх л та. Тэгэхээр одоо бид бол өг дээцээ хожим ингэж нээж 21-р зуунд л одоо энэтэй танилцсан. Би энэс өмнө энэ тухай ингэж ярьж байсан бүтээлэг бол би мэдэхгүй л байна л да. Тийм учраас би ингэж хэлээд байна. За гихмшингээр одоо Сүм Пам биш болжор бол нөгөө чухал 10 өвчний тухай бүгдийн сайхан тэмдэглэж үзсэн. Үндсэн зургаа өвчин бол анагаах ухааны дөрвөн үндэс дотор байгаа шүү дээ. Анагаах ухааны дөрвөн үндэс язгуур үндэс дотор бүр бичсэн байгаа тий. Хий бадган бол ус мэтл хүйтэн, ус адил хүйтэн. Цус шар бол гал мэт халуун. Аа шар ус хорхоонууд бүхнээ түгнэ гэдэг яг ба. Тэгсэн мөртлөө энэ ойлголт нь язгуурын үндэс дотор байдаг мөртлөө онлын үндэс дотор. Имчилгээний үндэс дотор, манагжууд дотор, чимээж дотор байдаггүй. Энэ сонирхолтой. Сүм бомб энэ алдааг их орж овж хаалж орлоо харангуудаа үндсэн зурга өвчингээд өөрийнхөө бүтээл дотор бичээд үлдээсэн. Үнэхээр тийм шттэ. Үнэхээр тийм. Одоо жишээл өвдөгний одоо хүүтэн шар усны өвчин буюу одоо цагаан хэрх өвчнийг бол шар усны лимиг төлжүүлэх имийг өгч засна өхөөс хий шар бадганы имийг өгөхгүй л дээ. Тэгэхээр эн чинь өөр одоо өвчин үүсгэж гим гэдэг нь тодорхой. Гэхдээ хий шар бадган нь бол хайцсангүй хийсүр ойлголт цус шар ус хорхоо бол хайцсангүй бодит ойлголт. Ингээд хийсүр бодит хоёрын шүтэн барилгын дундаас үндсэн зургаан гинээ гаргаж авсан л их учир байгаа. Энэ бол дэлхийд бас том нээлт. Одоо бол бид төвдүүдийн өмнө бас ярих яриатай болж байна. Манай Сүм Пам биш болж байна. Хий шар бадганыг 6 болгоод 6 гимийн онд буюу үндсэн 6 өвчний онд гэдгийг гаргаж ирсэн шүү гэж хэлэх бүрэн үнэтэй. Энэ талар одоо бүтэн юу хийчих хэрэгтэй л дээ. Сурах хүч бичих хэрэгтэй гэж бодож байна. Тэгээд 10 арч өрч монголчууд энэ нэг одоо ойлголттой болж яхав нэг чухлаа л гэж бодож байгаа шүү. За дараагийн нэг одоо чухал ойлголт болов уу. Энэ 2012 онд Японы эрдэмтэн Яманака Английн эрдэмтэн Джон Гордон гэдэг хоёр хүн бас Нобелийн шагнал авсан. Уу та нар одоо энэ ямар Нобелийн шагнал авсан гүйцэд болсон эсүүдийн олон ялгарлт үүдлэс болон өөрчлөсөн нээлтээр Нобелийн шагнал авсан. Уу энэ Нобелийн шагналын утга санаа нь анагаах ухааны дөрвөн үндэс дотор байна л та. Уу тэгэж хэлвэл одоо та нар итгэхгүй дээ. Уг нь бидний нээдэг гэж харамсалтай нь одоо чадсангүй. Би тэгээд одоо нэгэг учраас одоо яа их вэ? Би юу ярих гээд байна гэхлээр анагаах ухааны дөрвөн үндэс бол үнэхээр агуу ном юм аа. Тэр бол одоо хүн төрөлхтний одоо дунд үнэхээр одоо шигшигдсэн ном гэдэг нь одоо мэдэгдэжээ. Тэгээ энэ хоёр хүний нээсэн ажил чинь гол нь юм шүү дээ. 24 гэн. За яг хуу Джон Гордон бол эхлээд ийм юм хийсэн л дээ. Гол хийсэн. Мэлхийний өндгийн хэсэг аваад шанхан хорхооны өндгийн эстэй нэвцэлдүүлээд мэлхий гаргаад авсан байхгүй. Дараа нь одоо 1976 онд хуруу шилэн дотор хойно гаргасан байхгүй. Дойли гэдэг хойно бүр алдартай шүү. Хуруу шилний хойног гаргаад авсан. За ийм нээлт хийсний дараагаар энэ Шинэ Яманака гэдэг нь Японы залуу эрдэмтэд юу хийсэн гэхээр энэ Джон Гордоных нь нээлт хийцүү байхгүй. Өндгийнс нь аваад хэрэгжилчихдэг.
Өндгийс энэ аваад хэрэгжих нөгөө үр тогтчихсэн нөгөө үр чинь байхгүй болоод тэр одоо ингээд ёссон үед их муухай бүдүүлэг болж чинь өндгийс энэ аваа хэрэгжих юм чи үр тогтохгүй гэсэн. Гэтэл Джон Гордон юу хийсэн гэхэлэр тэр өндгийс энэ авах хэрэггүй. 24 гений хүний цуснаас ялгаж аваад тэр дотроос 4 ген нь бүх эртнүүдийг үүсгэж болох ёстой гэдгийг тогтоосон нээлт хийсэн. Одоо жишээл болд гэдэг хүн байна. Намайг бол яах вэ? Миний тэр 24 гений авчаад одоо тэр ген дээрээ миний арьсны хэсэс нэг жоохон хэсгийг аваа тэр гентэйг эцэлдүүлэхэд намайг энд хойлох байхгүй. Хойлож гэнэ үү? Намайг энд хойлж. Би өөрийгөө тэр хувьсан хэлбэрийг хөрөгчөнд тгээ хадгалчихна. Оо амар байгаад тэгэл явж ирэл одоо би хэд үрдээ жаахан насаахад ихэд миний одоо юу гэдгийг те бөөр одоо хэрэгтэй боллоо гэж бодохоор би нөгөөнийх хөрөгчөнд хадгалцсан өөрийнхөө хувьсан хувьдраас юуг нь авчихна уу? Бөөрийг нь авчихна. Тач илг нь аваад тэгэл ашиг болох нь шүү дээ. Одоо хүн төрлөخت ийм болсон. Гэтэл энэ санаа анагаах хүний дөрвөн сэтгэл байлиг бол одоо та нар бас итгэхэд жоохон төвөгтэй болох байх л да. Хэдүүлээ үзье. Паи хуа рупа лавчин гэдэг юм даа. Юу гэж нү? Анагаах хүний дөрвөн үнцээ би тогтхсон дээр бичсэн байдаг. Эцгийн дуслаас яс тарих нугс үүснэ гэдэг байгаа байхгүй юу? Өнөөдөр орчин цагийн анагаах хүн болоод үр тогтсон өндгийн эсээс нь ургийн ямар эрхтэн үүсдэг, а эцгийн эр бэлгийн эсээс ямар эрхтэн үүсдэг тогтоож чадаагүй байгаа шүү. Би та нарт харин одоо дараагийн Нобелийн шагнал авах санаа хэлчихье. Та нар тогтоход Нобелийн шагнал авах. Хэрвээ Нобелийн шагнал авал надад 5% нь өгөөрөө. Яг л би санааг нь гаргаж хэлсэн учраас. Тэгэхээр сонирхолтой байна тийм ээ. Орчин цагийн анагаах хөө. Тэгвэл энэ дээр юу гэж байна? Эцгийн цагаан туслаас нь уг хүүхдийн яс тарих нугас нь үүсдэг. А ихийн сарын хэрээс нь юу үүсдэг вэ? Өндгийсээс нь цус сав эрхтнүүд үүсдэг байгаа хөө. Тэгэхээр бид ихээсээ юу авдгийг, эцгээсээ юу авдгийг гэдэг дөрвөн үндсээр энэ тодорхой заасан байна. Юу нь Джон Гордон, Яманака хоёрыг хувьлахаасаа гадна бид ч одоо нэгээгүй шүү. Тэгэхээр одоо бид энийг сайн судлах ёстой. Магдгүй яс тарих нугастай холбоотой асуудлыг шийдэхэд эр бэлгийн эс чухал. Одоо эр бэлгийн эснээс бид энэ бэлдэх ёстой болчихж байна шүү. Гэхдээ нэр оо та нар тийм сэтгэж болохгүй байноу. Болох нь шүү. Энд чи дөрвөн цэцтер ингэ хэлээд байгаа биш үү? Ихийнхээ өндгийн эсээс бид юу гаргаж авч ийн гэж вэ? Цус. Мах маш их чухал байна шүү. Одоо яваалдаа хүн төрлөخت ийм бол. Тэгэхээр бид 18 настай ямар ч өвчлөө өвдөөгөө анхны төрөгч эмэгтэй ихсэн хэрэгэлдэг улам цэцэн гахаанд тийм жор байж шүү. Харин ихсэн аваад яаж номдох вэ гэдэг нь чухал болохоос шүү. Гэхдээ тэр ихс дотор чинь энэ чинь явж байгаа аахгүй. Энэ үүдлээсүүд чинь явж байгаа. Тэгэхээр бид нар тэр хэрэгэлдэг л байсан шүү. Тэмээний чүмөг хэрэгэлдэг үү? Хоньны чүмөг, тэмээний чүмөг. Тэр чинь тэр чигээрээ одоо энэ үүдлээс гэдэг юм байж байгаа аахгүй. Энийг л монголчууд ихт мэдсэн биз. Тэмээний чүмөг ягаад айсан төрөж хэрэгэлдэг юм. Юм чүмөгтэй хэрэгж ямар ирэх хилдэг ингээд бодвол одоо их л юм байна да. За YouTube профессорыг бол ойлгомжтой. Хумхаа өвчний эсрэг шин нэмжлэгний арга нээсэн. За энэ бол гайхамш амар өвчин байсан энэ хүн болоо та гайхамшигтай нээлт хийсэн. За тэгээ энэ Handbook of Prescriptions for Emergency by Gelhong гэж юм. Яг ийм ном байгаа. Энэ одоо хятад сурвалж энэ байна те. Энэ ном дотроос олсон байлээ тэр Artemisiano гэдэг бодсон. Гэтэл энэ ном дотор хүний нүдтэй үрлийн тухай бас байж байгаа байхгүй юу? Тэгвэл тэр үрлийг судлаач яа, тэр дотор юм байж ч магадгүй шүү дээ. Гэж л одоо хэлэх гээд. Судлаач хүний нэг онцлог юу байдг вэ? Бусдад мэдлэг түгээхээс гадна бусдад санаа өгөх хэрэгтэй байхгүй юу? Шинжлэхэнд ерөөсөө ганцхан юм үнтэй санаа чухал. Тэрийгэ батлах хэрэгтэй. Тэгвэл та тэгэл шинжлэхний хүн төрлөختний төлөө шинжлэхэнд хийх зүйлээ хийлээ л гэсэн үг. Гэж л одоо бодох хэрэгтэй байна гэж хэлэх гээд. За дараагийн. За дараагийн нэг ажил бол энэ 2 жилийн өмнө авсан шүү дээ. It all started with them. Энэ одоо юу Yoshinori Osumi гэдэг хүн бол зөвхөн микроскоп боёо тэр томруулж хардаг тэр шилээр хараад л нээлт хийсэн юм шүү дээ. Энэ хүн Нобелийн шагнал авсан. Тэгээ энэ автофаг гэдэг үзэгдлийг нээсэн. За энийг би нэг жоохон тайлбарчлал одоо та нар маань тэгэл энэ ажил маань дууссан. За тэгэхээр энэ хүн бол тэгэхээр хүний бие та бидний бие дотор байгаа хайлт бүтэц юм шиг юм байх юм. Өвчсөн явж байгаа гэдэг нь болсон батал. Яг л яг гадны биетүүд явж байгаа гэдэг юм байна. Яг л вирус бактериуд явж байгаа. Тэгэхээр энэ бол тэр вирус бактериуд юм зайлдаг байна.
залгаад бүгд нь аваад тэгээд хүний эстэхтэй байдаг эзэсон гэдэг ертөнцийн зүг оруулаад тэнд нь боловсруулаад буур болгоод буцаагаад хүний цусанд нь орчдөг юм. Ийм нээлт хийсэн юм багхгүй. Ийм гэдэг энэ нээлт нь манай улам шангаа хоол одоо байр нүрэл болсон та итгэлд осоо дүүгтэй. За одоо хэдүүлээ томлос уу ялгалтыг үүсчихэ. Томлос уу ялгалт яг энтэй адилхан процесс юм. Хотоодны гал ерөнхий гал ийч хуваар гал ийч тийм ээ. Тэгээ хотоодны ерөнхий гал ийч нь болохоор ялдагч болон шингээгч гал хэрэгсэл чинь. 6 амттай 5 хотод үүсэх хоол хүндийг идлээ, зажлаа, улаан олгоо дамжлаа, ялдагч болонтой уулзлаа, томлос уу тэр бас дахиад томлос уу ялгалаа, доош явуулсан. Төв нэгэд бадраа төлжүүлээ. Ялцагч юу ялцагч болноос гал хэрэгсэл юу шингээх шаардлага шингээх шаараас гал хэрэгсэл чинь. За тэндээс 9 сүвэр хотоодоос илүү юм даа. Тэр 9 сүвэр хот тогтоос юм байна. Би задан дорд үтсэн ерөөсөө тийм 9 сүвэр байхгүй юм шиг. Хотоодоос илүү явсан 9 сүвэр гэдэг. Гэхдээ тэр 9 сүвэр байдгийг бичиг үлдээсэн ном бас байна. Бүр нэг байна. 9 сүвэр бидэгдсэн юм шиг. Ямар ямар үйлстэй үйлстэй юм гэсэн. Хавар судар байна шүү дээ. Тэгээд илүүд очлоо. За илүүд очихны хадараа юу болтуул? Илүүд очоод томлог үүсэх болгож байна. Томлог нь одоо өөрөө өнгө урлаг шарын өвчтэй томлог нь цус уулна. Цөв нь цус уулна. Цөвстэй чинь юу болох? Дахиад томлог үүсэх болгож байхаараа томлог нь шар уулаа. Цөв нь болоод бааш хийсний яг юм болчихдээ. За цус нь цааш хааж явах уу? Илгнээс зүрхэнд очин зүрхнээс дөгөөмөл үүсгээд бүх бие дарахтаа дамбаар дахшаа зэг рүү гаргах уу. 7-8 болгонд гал хийж, хуур гал хийж би явсаар хагаад тэгээд таар нүрдүү. Одоо жишээлбэл тэгээд зүрхэнд очичоо. Төв маханд очиод цөвн махны зүг юу вэ? Нуу хойлог шүлс нус. Очих тагаан гоо нэг зард. Нусаараа сард гэхээн хамрын санс доктор байдаг. Энэ санстын эсвэл өөрөө ялгуулж байдаг. Шүмсанаас авт энэ шүмсэн болчихаа байдаг. Тэг ямар нэг хамт юм уу? Эсвэл үнэр юм уу? Гадны мэдрэлийн дүнгүүд энэ шахтаад шүмсэн гад гэдэг юм. Эхлээд уг юм санах үгүй ээ тийм биш. Нух, холих, нус, шүсчин махны томлог зүйн ялгалтаас авсан цөөн байна. Энийг нэгэж энэс биш махнаас гад юм аа гэж нэг юм бол тэгэл одоо нэг болсон та. Энэ бол гацаагүй. Хэрвээ энэ дөрвөн цудаа биш бол ё тэгж их юм. За тэгээ цаашаа махны томлог нөөх болно. Нөөхний цаашаа өөхний цүүн 20 болоод томлог нь яс болоод тэгээ шүд болоод ингээд яваад байгаа тийм. Ингээд томлог сүүн ялгалт явсаар байгаад хамгийн сүүлд дусны томлог нь огшин болоод огшимын зүрхэнд очиод төгөөм бүгчгээд тамир бүхсүү буюу логшиг сурцаар бүхий нэгэд явж байгаа юм. Таарч шít. Тэгэхээр нөгөө автофагийн механизм буюу өөр өөр бидний тэр систем чинь эргүүлээд нөгөө хүний бид усын хэрэггүй юмнуудыг бүгдийг бид маань зайлгаад тэгээд тэрний хэлсэн гэдэг хэсийн нэг оргинал дотор оруулаад дахиад залбаа өөр болоод цуснд шахах чинь эцсийн дэ ундаач явсаар бол огшин болоод дахиад зүрхэнд очиж дөрөв бүх үе тахт юм биш үү. Гэхдээ энэ саяны процессын хувьд төстэй биш байна уу? Гэвчл одоо судалгааны ажлыг хийх ёстой. Бид Монгол анагаах хүний түүхийг одоо байгаа байдлаас нь гадна санаа дэвшүү дүгнэлт өгч цоо шин нээлт байвал тэр нээлтээр нь одоо бичиж явах хэрэгтэй. Гэхдээ Монголын анагаах хүний түүхийг бид сайнаас нь бичих ёстой. Тэгвэл гадныхан хүлээж авна. Тэгэхгүй бол одоо хийш аваад гэл одоо бид яриа суугаад бол тэр чинь ойлхон байхгүй болчих шиг. Тийм учраас энийг одоо идэвхжүүлэх энэ нээлтүүдтэй холбож Монголын түүхийг дахиж одоо Монголын анагаах хүний түүхийг дахиж бичих ёстой гэж ингэж ойлгож байна. Би бол үнэхээр их баяртай байна. Баяртай байна. Яагаад би их баяртай байдг вэ гэхээр би ганцхан санаагаа хэлье гэж бодож байна. Би бол 1990 онд Монгол Улсад байгуулагдсан анагаах хүний их сургуулийн улам санаагаах хүний ангид анх орж суралцсан. Өөр Монголд бол 1958 онд төгссөн билээ дээ анхны төгсөгчд нь. Одоо байгаа жимүүд багш, чигчдүү багш, зэчин чимэг багш, дээрээс нь одоо мянган баяр багш багши дээр. А тэгвэл бид нар бол 1993 онд анх төгссөн. Бидний төгсөж байхад хамгийн хэцүү нь бидний заах багш байхгүй байсан. Тэгээ өөр Монголоос саяны миний дурдсан багш, лувсан багшийг дурдахгүй бол одоо нүгэл болно. Лувсан багш байна имий. Мянган баяр багш байна. Чигчитүү багш байна. Сүрэнж багш байна. Тэгээ одоо энэ
агуу багш нар одоо манай Бачлангийн битэр нэг ангийн манай ойтон байсан хүмүүс маань ч сууж харахуу гэж нэг багш байсан. Тэр багшигаа харин хайгаад олохгүй байгаа. Гэхдээ тэр харахуу гэж одоо гайхамшигтай багш бид нэр дагаад дуу сургас. Яг л бол Монгол улсад тэр үед одоо судар номоос өөр заагаад өхөн олдоогүй маа. Нэг хоёр лам ирээ заагаад хоёр хоноод яваад өгсөн. Бас анагаахын чинь зөвхөн төвд хэл мэддэг хүн заахад бас хэцүү шүү дээ. Тэгээд одоо өвөр Монголоос энэ агуу багш нар маань ирж ээж бид нэг жоох ном үзэл төгссөн юм аа. Тийм учраас би юу гэж боддог гэхээр бидний мэдлэг бол жоох юм мэдсэн бол тэрний суурь бол одоогийн өнөөдрийн өвөр Монголын Монгол анагаахны нүүрсээрээ болсон тэр агуу эрдэмтдээс ирсэн юм шүү гэж байн бодож явдгаа хэлий. Нэгдүгээр. Хоёрдугаар тийм учраас бидний школ сургууль нэг хэл явсан шил нэг тийм ээ. Тийм учраас цаашаа бид бол энд хамтраа зүтгэх юм бол Монгол анагаахнаар бид өөр олон юмар гайхуулж байна. Гэхдээ Монгол анагаахнаар дэлхийд гайхуулах тийм цаг ирнэ. Энэ бол бидний эсвэл хамгийн гоё дээл бол Монголын уламжлалтаа гайхуулах, дэлхийд гайхуулах. Энэ дотор та нөхдийн хувь нэмэрч байгаа, та нөхдийн оруулах хувь нэмэрийн ирээдүйн хувь нэмэрч байгаа бид энд хүчин зүтгэнэ гэж хамтар хүчин зүтгэнэ гэж бодож байгаа. Тийм учраас та нар өнөөдөр энд ирээд энэ одоо Монгол утаг дээрээ энэ Чингис хүрээнд энэ олоолаа ирээд энэ сайхан хурлын зохион байгуулж байгаа гэж бодож байна. Та бүгд бүгдэнд амжилт хүсье. Анхаарал тавьсан баярлалаа.